өнөөдөр ингээд аяллаа эхэлж байна. Энэ ямар ч гоё. Гүрн ингээд найгаад өдөржингөө явж бүр амар үлсэд ядраад айлын гадаа ирсэн бэ. За ингээд метрогоор явж байна. Та бүхэн энэ эргэн тойрны байгалыг харж байгаа. Надтай хамт явж үзээрэй. Забайтя. Миний, аялсан, Пномпень, хот. Үнэхээр гайхалтай хот байна. Надтай зүг байгаараа. Миний аялсан 1000 хотоо. Сайн байцгаана үзэгчдээ. За өнөөдөр би та бүхэндээ Кампожийн нийслэл Пномпень хотоос мэдчилж байна. За Пномпень хотын одоо жуулчдын хамгийн их ирдэг үзэсгэлэнтэй газар нь бол энэ Хондосоо гэдэг голынх нь эр хавар байдаг юм байна. За энэ хаваараа бол бүх үзэх ёстой түүх дурсгалын газрууд нь 3 км орчим газраараа байдаг юм байна. За ингээд ямар ч байсан энэ хотоор аяллаа өнөөдөр энэ завин дээрээс эхэлж байна. За ингээд энэ хотынхоо завинаас буугаад энэ хотын үзэсгэлэнт газруудаараа та бүхэнтэйгээ хамт өнөөдрийг өнгөрүүлэхээр шийдлээ. За Пномпень хот бол 1372 онд үүссэн. За 1432-аас 1505 онд эзэнт гүрний нийслэл хот байж байгаад за 360 жилийн турш нийслэл хот нь өөр хотууд руу нүүсэн түүхтэй. За 1866 оноос хойш энэ хот Кампожийн нийслэл хот болж одоо хааны ордон зэрэг нь энд баригдсанаас хойш одоо болтол Кампожийн нийслэл хотоор байгаа юм байна. За 1870-ад оноос Франц улсын колоничлол байх үеэр
За энэ Тандасап гэдэг голын ирэг дээр жижигхэн хотыг нь зочид буудлууд, за шоронгуу, сургууль, банк, шүүх, эмнэлэг, холбоо зэргийг барьж байгуулсан. За ингээд энэ хотын одоо яг энэ Тандасап гэдэг голын ирэг дээр 300-аад чулуун байшингууд нь энэ хотыг одоо хотын одоо өнгө үзэмжинд болж байдаг байна. За түүнээс хойш бол ерөнхийдөө бол шинэ байшин барилгууд нэг баригдсан юм бол ерөнхийдөө ховор юм байна. За 1872 онд Псатхмэ гэдэг шинэ захыг байгуулсан байна. За энэ шинэ захыг бол Францчууд хятадын 8 ачтад зориулж байгуулсан юм байна. За тэгээд энэ хавийн орчин бол ерөнхийдөө маш их хөгжиж эхэлсэн юм байна. За иргэний дайны дараа сэргэн босголт хийж ирснээр засгийн газар бол гадаадын хөрөнгө оруулалт тусламжийг голчлон Франц, Австрали, Япон зэрэг орноос авч исэн. За ингэхдээ бол Азийн хөгжлийн банк, Дэлхийн банкнаас авсан зээлүүд нь ус хангамж, зам, бусад дэд бүтцийг сэргээсэн гэж үздэг боловч ерөнхийдөө бол зам дэд бүтцийн хувьд бол одоохондоо бас жоохон хөгжил нэг сайн биш л байгаа юм байна гэж бодож байна. За Кампож улсын газар нутгийн ихэнх нь Тандасап нуурын усаар хангагддаг гэж хэлж болно. За ойролцоогоор 75% нь одоо энэ нуурын усаар хангагддаг. За нийслэлийн иргэн тойрон бол Тандасап, Мехонг, Басак гэдэг голуудын ирэг дээр байрладаг. За энэ Мехонг, Басак гэдэг голууд нь бол Тандасап мөрөнтэйгөө энэ цутгаж яадаг юм байна. За ерөнхийдөө хот бол 290 км2 газар нутгийг хамардаг. За энэ голуудынхаа эргээр тарж байрсан гэсэн үг. За 8-аас 10 сард бол энэ хотод бол маш их бороо ордог. За Вьетнамын бусад хотуудтай адилхан хил залгаа болохоор 3 сарын турш бол өдөр шөнөгүй бороо ордог юм байна. За 11-ээс 1 сарын хооронд бол их халуун биш, их чиглэг биш, жуулчд бол хамгийн их ирдэг үеийн юм байна. За яг энэ голын эрг хаваар бол хааны ордон, үндэсний музей, 178 дугаар гудамж, арт гудамж зэрэг түүх дурсгалт газрууд байдаг. За энд бол бэлэг дурслын зүйл, торгон эдэл зэргийг бол худалдаалж байдаг. За энэ амьдран сууж байгаа хүн ам ер нь гихмэрүүдийн 96% нь гихмэр хэлээр ярьдаг. За Кампож улсын цорын ганц албан ёсны хэл. За колоны үеийн хэл бол хоёр дахь хэл Франц хэл нэлээд өргөнд тархсан боловч тархалт нь одоо сүүлийн үед буурсан гэж үздэг юм байна. За ахмад настай кампожууд бол францаар ярьж ойлгож чаддаг юм байна. За сүүлийн үед бол кампожууд англи, хятад хэлийг одоо хамгийн их сонирхож судалдаг гадаад хэл нь болсон юм байна. За ер нь энэ Тандасап гэдэг мөрөн дээгүүрээ бол мөрний эрг орчмоор энэ одоо Пномпень хот, Сием Рип хот зэргийн том хотууд нь ингээд голынхаа эргээр ер нь байрладаг. За бүх дэлхийн хотууд ер нь том голынхаа эргээр байрладаг шүү дээ. За энэ дээр бол Тандасап мөрөн, Мехонг мөрөнтэй яг огцолцож байгаа огцлол нэмчээ байж байна. За ингээд асар том ийм мөрөн үүсгээ. За энэгээр бол жуулчид маш ихээр явж үздэг юм байна.
ингээд Тонлсоп мөрний эргээр бид одоо ингээд явж байгаа. За энэ голын эргээр амьдарч байгаа одоо энэ Кампож хүмүүсийн одоо байр гэр орон сууц нь бидэнд харагдаж байна. За ингээд харахад бол ер нь байшингууд нь нөгөө яг энэ нарийнхан өндөр модон дээр ингээд тогтцсон. За тэгээд энэ хавийн нөгөө завнууд нь ингээд хажууд нь байж байгаа. За тэгээд ерөнхийдөө бол ийм оромжуудад л ер нь энэ хүмүүс их амьдардаг юм байна. Ингээд би бас одоо тэр бусад хоёр хотоор нь орсон. За ерөнхийдөө энэ нэг гадна орчин нэг жоохон хог могдондоо ингээд автагдсан. За энийг ер нь хотын захиргаан тоодгүй юм уу ямар учиртай яг ийм нөхцөл одоо энэ загасчд энэ жирийн ард түмэн ингээд амьдраад байж байгааг нь би одоо 3 хотоор явахдаа харлаа үзэгчтэй. За ерөнхийдөө бол Кампож улсаар явхад ер нь их хямдхан. За тэгээд би $15 өгөөд ингээд энэ Тонлсоп мөрнийхөө эрэг хавийн одоо хоттойгоо танилцж байгаа. За одоо ингээд сая тэр айлуудын хажуугаар яваад одоо энэгээр бас нэг хэдэн загасчдын тосгоноор явж байна. За тэгээд ерөнхийдөө энэ хөөхт их хөөрхөн ааштай энэ гихмэрүүдийн хөөрхөн ааштай ингээд тийшээ нэг очиод үзээдхийг ингээд үзүүлээд байгаа байхгүй юу. За энэ асар том Тонлсоп гэдэг мөрөн дээгүүр энэ хүмүүс бол маш их загасчилдаг гэж байгаа. Тэгээ ингээд загасчилдаг хүмүүс нь ингээд голынхоо эргээр ингээд нэг овоохоо шиг барьчаад ингээд энэ чинь ингээд амьдарч идэг. Гэтэ ер нь бол хүмүүс хэдийгээр юм хэцүү амьдралтай боловч ер нь их сайхан зантай улсууд байхдаа би одоо 3 хотоор яваад үнэхээр гайхаж байгаадаас тийм ууртаа уцаартай хүн би ерөөсө хараагүй юм чинь нэг сайхан ааштай улсууд байт юм байна. Одоо энд бол 6 сар нь бороотой 6 сар нь одоо хуурай улирал байдаг. За тийм болохоор зэрэг энэ хүмүүс бол ийм байранд амьдарч байгаа ч гэсэн даарч хүрхийн зовлон үзэхгүй бас нэг ололтод бол байдаг байх л та ерөнхийдөө бол. Бол нийтийн тээвэр ердөөсөө байхгүй. За хоёр жижиг хотоор орсон. Тэр хоёр жижиг хотод бол байдгамаа гэж бодоход энэ Пномпенд бол нийтийн тээвэр бас байхгүй. Бүр 200 гаруй хүнтэй мөртлөө метро байхгүй. За түүнээс гадна энэ гол нь энэ нийтийн тээврийн үүргийг бол түг гэдэг одоо мото урдаан мотоциклтай хойно одоо энэ зарим нь ингээд одоо миний энэ хойд гарч жишээлбэл одоо энэ хойно явж байгаа шиг ийм битүүлсэн зарим нь битүү биш зарим нь ийм ухтаараа байд юм байна. За түүнээс гадна автобус бас байхгүй. Тэгээ нийтийн тээвэр ерөөсөй байхгүй гэсэн. За тэгээд төвжрээ бол маш их байдаг гэсэн. Гэтэ миний энэ явсан өнөөдрийн байдлаар бол би төвжрээ нэг олж харсангүй. За одоо шидэд энэ төгтөг ингээд байж байна. За тэгээд бид нар бол ингээд төгтөгөөрөө яваад хотын гадна талд хэрэг юм үзэх юм бол хувийн машиныг түрээсэж болдго юм байна.
За Францын колоничлын үед бий болсон энэ 300-аад байшин барилгатаа алдарч 136 гудамжаар аялсаар байна. За энэ гудамжинд бол угаасаа энэ хотын одоо хамгийн гол гудамж юм байна. Энийг авчлаа нөгөө Кампожийн тавгийг авчлаа шүү хүмүүс. Миний нөгөө цолоод айгу гоё тавг хүмүүс байна. $6 яа. За үзэгчдээ би өнөөдөр Пномпень хотоор аялах 2 дахь өдрөө явж байна. За өнөөдөр Пномпень хотоос 16 км орчимд байдаг Чоянг-эк гээд за энэ Кампож улсаар 300 гаруй байдаг энэ өвхлийн хөндий гэж нэрлэгдэх газрын нэгд ирчээд байна. За харамсалтай нь энэ өвхлийн хөндий бол 300 гаруй байдгаас энд бол одоо хамгийн их алга болсон газар юм байна. За энд бол ерөнхийдөө 20 мянган Кампож үндэстэнүүдийг алсан юм байна. За энэ Пол Пот гэдэг хүн бол 1975 оны 4 сарын 17-нд Пномпень хотыг эзлээд за 48 цагийн дотор хотод байсан бүх хүмүүсийг хөдөө хөөж одоо явуулсан байгаа. За явуулахдаа бол энэ хотыг бол ерөөсө хоослоод хөдөө одоо бараг л нөгөө канцлагер шиг байгуулаад тэндээ хүмүүсийг одоо хоол унтчихгүй ажилуулж исэн байгаа. Тэгвэл бол хүмүүс юу гэж ойлгуулж исэн гэхээр одоо зөвхөн коммунистууд улаан кхмерүүд бол одоо хүмүүс за одоо миний ингээд коммунист ирмийг даах ёстой гэж итгүүлсэн байгаа. За тэгэнгүүтээ одоо өөрсдийнхөө шашнаас татгалцахыг тэр хүмүүст хэлээ. За хэрвээ шашнаас татгалцахгүй гэсэн лам одоо олон тооны ламнуудыг бол энд авчирч устгасан. За тэр энд устгасан хүмүүс дотор бол олон тооны одоо эрдэмтэн мэрэгд дээр нь ламнар за дээрэс нь тариачин биш одоо эмчнэр ч юм уу тийм маш одоо мэдлэг босралтай хүмүүсийг олноор нь алж исэн байгаа. За тэгээд яг энэ талбай дээр бол одоо сая бид нэр орж үзлээ. За ингээд энэ хаваар ингээд битүү ингээд 20 мянган хүнээ ингээд алаад болсон байгаа. За тэндээс ингээд ухаж гаргаж ирсэн толгоонуудыг бол тэнд байршуулаа. За энд бол нийтээр нь одоо нийтийн улаан кхмерүүдийн одоо үед геноцидд өртсөн хүмүүсийг одоо энд нийтээр нь оршуулсан байгаа юм байна. Үзэгчтэй. Тэгээ энд бол одоо маш их хэцүү газар байна. За энд бол ерөнхийдөө сэтгэл санааны хувьд нэлээд тийм сэтгэлийн хөдөлгөөн багтаа хүмүүс ирмээр газар юм уу. За миний хувьд бол одоо би энэ хэсэгт ирээд бол бас хэцүү байдалтай байна. За 1975 оноос 1979 онд Өмнөд Вьетнамын цэргүүд ирээд энэ Пол Потын засгийн газрыг унгаах хүртэл зам нийтдээ 3 жил 8 сар 20 хоногийн хугацаанд бол одоо тэр үед байсан 15 сая Кампож үндэстэнгүүдээс за 3 сая одоо өөрсдийнхөө Кампож иргэдийг устгасан. За тэр байтугай Пол Пот өөрийнхөө хамаатан садангуудаа хүртэл одоо миний засгийн газрыг унгаахад оролцох үндсэлтэй гэж үзсэн хамаатан садангуудаа хүртэл хүнээжсэн тийм одоо өөрөө коммунист режимд бол 100% итгэж байсан тийм айхтар хүн байсан байна. За энэ Пол Потын режим гэдэг бол тухайн үед бол дэлхийн өнцөг болон бүрд бид хүртэл сонсдог байсан. Гэхдээ бол үнэхээр ингээд ийм 3 сая хүнээ хятсан гэдгийг одоо энд ирээд өөрийн биеэр мэдэрч байгаад надад бол маш их хэцүү байна. За ерөнхийдөө бол тэр хүн бол одоо коммунист режимдээ бол асар их итгэсэн хүн байсан байгаа. За яагаад гэвэл одоо тэр үед байсан одоо энэ тариачид л ерөөсө одоо миний режимд ингээд бүрэн итгээд одоо тариачдыг л одоо би эхнээс нь ахуулаад коммунист нийгмийг байгуулад за зөвхөн тариачид миний мэдлэлд байгаад бид нар бүгдээрээ сайхан нийгэм байгуулна гэж үзээд тэгэнгүүтээ би тэр байтугай он тоолыг 1 тооноос эхлэн гэж хүртэл тэр хүн тухайн үедээ зарлж исэн байгаа байхгүй юу.
За үнэхээр сонирхолтой. Тэгээд энэ режимийг бол унаахын тулд бол одоо Америкийн цэргүүд за өмнөд Вьетнамын цэргүүдтэй нийлжээж арай гэж устгасан түүхтэй юм байна. За энэ ингээд тал дотор ингээд олон тооны нүхнүүд ингээд ухцсан. За тэгээ энэ нүхнүүд дотор ингээд ялангуяа тэр Пол Потын цэргүүд тухайн үедээ бол зэрэг зэвсэг одоо буу сум бол маш ховор байсан гэж байгаа. За тэгэнгүүтээ албаар хүмүүсийг бол маш ихээр тамалж алсан байгаа. За Пол Потын дэглэмийн улаан гихмэрүүдийн одоо цаазалж алсан 20 гаруй мянган хүмүүсийн одоо үлдэц, за яснууд, толгойн яс, за арга яснууд, за энэ талбай дотор байгаа нүхнүүдээс бүгдийг нухаж гаргаад, за энэ миний энэ хойно харагдаж байгаа одоо монголоор бол суурга гэж нэрлэх юм да. За энд ингээд бүгдийг ингээд байрлуулсан байгаа юм байхгүй юу. За тэгээд энийг ингээд дотор нь ингээд ороод харахад бол ингээд нэлээд өндөр суурга байгаа. За доороос нь ахвалал дээшээ энэ дотор байсан яснуудаас гаргаж авсан гэхээр нэлээд олон толгоонууд бас байгаа нь бас харахад бол үнэхээр аимшигтай харагдаж байна. За түүхэн ингээд судлаад байхад бол ер нь Пол Пот бол буддын шашингаас татгалзахыг бол одоо өөрийнхөө ард түмнээс шаардж ирсэнээс болж ер нь унсан гэж үздэг юм байна. За ягаад гэвэл энэ одоо үйл явдлаас оргож сухтааж амжсан лам нар бол Пол Потын эсрэг одоо хувилдаан байгуулад за тэрнийхээ хүчээр одоо өөрөөсөө вьетнамчуудтай нийлээд за тэгээд энэ Пол Потын засгийн газрыг унгааж авсан түүхтэй юм байна. За тэгээд ерөнхийдөө бол одоо энэ Кампож улс бол нийт гихмэрүүд нь бол ерөөсөө 90 гаруй хувь нь бол буддын шашин шүтдэг. За ингээд Кампож улсаар явж байхад бол ерөнхийдөө одоо 4000 гаруй одоо буддын шашны сүм хийдүүд байгаа. За тэгээд ерөнхийдөө энэ ер нь одоо энэ лам нарынхаа хүчээр л ер нь Пол Потын засгийн газрыг унгааж авсан түүхтэй юм байна шүү үзэгчтэй. За түүхэнд Пол Потын дэглэм хэмээн алдарсан улаан гихмэрүүд за энэ Пномпенийн төвд байдаг сургууль байсан газар S21 гэдэг одоо нэртэй геноцидын музей болсон байна. За энэ сургууль байсан газар энэ хүмүүсийг одоо маш ихээр тамлан зовоож байсан байна. За эндээсээ ингээд 17,000-аас 20,000 хүнийг төрөүний тэр нөгөө талбай руу бүр ингээд том машинаар зөөгөөд тэгээд тэнд хаяачиж цаазалж алдаг байсан юм байна. Энэ ингээд ийм шоронгийн камер маягийн юм байсан байна. Энэ дотор ингээд гинжнүүдээр ингээд хүлцсэн байдаг байсан юм байна л да. Нэгдүгээр камер, хоёрдугаар камер гэдэг. Гэхдээ энэ хаалга малга байхгүй зүгээр ингээд яг энэ үүдэн дээр нэг гинж байгаа. Тэг гинжээрээ хүлчдэг гэсэн. Оныг ингэж цоолоод тэгээд ингээд ийм урт юмуд хийсэн байна.
Бүх хүмүүсийг хотоос ер нь Кампож улсын бүх хотуудаас нь хөдөө рүү цөлж исэн байгаа хүмүүсийг. Тэнгүүтээ хөдөө ажиллаулаад зөвхөн тариачдыг ингээ хөдөө ажиллуулангуудаа тэдний одоо ямар ч үн хүсэхгүй хөдөлмөрийн хүслийг шулаад за дээрэс нь хоол унтчихгүй ажиллуулангуудаа за тэгээд олсон мөнгөөр одоо зэр зэвсгээ худалдаж авах тийм үйл ажиллагаа хийж исэн. Тэгээд одоо үүнээс үндэслэлтэйгээр одоо жишээлбэл энэ Кампожийн хүн амын 4/1 нь хөдөө газар амьдралдаг нь бас үүнээс үндэслэлтэй гэж үздэг. Ягаад гэвэл одоо тэр үед 70-аад оны үед бол ихэнх хүмүүсийг хотоос нь хөдөө рүү шилжүүлээд за тэр нь хөдөө очиод хүмүүс тэмцээнээс суурьсан гэж үздэг. За түүнээс гадна олон мянган хүн өргөснөөсөө ч болоод эргээд хот руугаа ирэх хүмүүсийн тоо буурсантай холбоотой гэж үздэг. Одоо жишээлбэл 16.5 сая хүнийх нь 4/1 нь хотод амьдраад бусд нь бүгд хөдөө газар одоо хөдөө аж ахуйгаа эхлээд мал аж ахуй за тэгээд цагаан будаа дээрэс нь ногоо гоо тариалагч юм уу тийм аж ахуйгаа эхлээд амьдэрдэг байх нэ яг одоогийн байдлаар. Ингээд одоо шилэн хүүхдүүд эмэгтэйчүүд нэр бүгдийг ингээ хотоос гаргаж хөвөөд бүгдийг нь хөдөө газар авч сууршуулж ирсэн байгаа. Тухайн үедээ. Ингээд 75 оны зург 75 оны 4 сарын 17-нд жисэн. За одоо энд жишээлбэл одоо хоригдуудын дотор хүүхдүүдийн зураг хүртэл бас байна. За энд бол ерөнхийдөө бол одоо үндэсний цөөнхүүд одоо олон тооны сэхэтнүүд ланнуудаас гадна байсан байгаа. За ягаад гэвэл коммунизм үзэл сурталч ерөөсөл ажилчин тариачин л одоо жинхэнэ коммунист хүн гэж үздэг байсан. За тийм болохоор одоо өөрсдийнхөө үзэл сурталыг зөвшөөрөөгүй улс төрийн хэрэгтэнгүү за дээрэс нь үндэсний цөөнхүү за дээрээс нь сэхэтнүүдийг бол маш олноор авчирч тамлж зовоож одоо ингээд бүгдээр дугаар өгсөн тийм ингээд тамлж зовоож байгаа. Яг өгөхийнх нь өмнө очиж аваад тэр түрүүний тэр талд авчиж болдог байсан байгаа алаад. За энэ дотор ингээд музей дотор явж байхад бол хамгийн аимшигтай бас эмэгтэйчүүд хүүхдүүдийг бол одоо энэ шорондоос авчирч хамж исэн одоо уулмөр үлдсэн байна. За одоо энэ ингээд номер дугаалцсан. За энэ дотор одоо
Тэгэж нийгмийн цөөнх болох сэхэтүүд байсан багтахаа үед ингээд энэ сэхэтүүдийн гэрүүлэг бол өөр хүүхдүүдээр нь цуг гэрүүлээр нь авчирж энэ тарж тамарч байсан багтахгүй. Үзэгчтэй ингээ өдөржин явж хар халуун наранд одоо өдрийн хоолоо идэх гэж сууж байна. За тэгээ энэ үндэснийх нь амок гэдэг нэртэй загасны мах гэсэн. За Кампож улсад бол мэдээж хоолыг будаагүйгээр төсөөлөхгүй. Тэгээ хоолны хачин будаа байна. За энэ одоо ингээд загас гэсэн. Тэгээ энэ гаднах нь нөгөө навчин ингээд оройтсон байна. За ингээд бүгдээрээ энийг хамтдаа сонирхохын дотор нь юу байгааг юм. За юу ч бас ингээд үсээх дотор нь юу байна? Загас байгаа гэсэн. За зүгээр боломжтой. Гэхдээ энэ Кампожийн нэг хоолных нь амтлагч нь санаа амттай ер нь жоохон. Гэхдээ ер нь халуун ногоо баг байхгүй. Гэхдээ яг нэг тийм өөрийн гэсэн нэг амт үнэр байна. Энэ бол загас байна. Тэгээ энэ ухаар будаа. Тэгээ ер нь бол Францын соёлыг хингээсэн байдаг хоол нь. Тийм болохоор Вьетнам хоолтой хэд ерөнхийдөө баг халуун ногоо хэрэглэхгүй юм билээ. Дандаа хоолыг ингэж жигэнж хийдэг. Тэгээ ер нь ингээд даалт явж хахад ямар ч үлээ гэсэн нөгөө бүр болохгүй бол будаа идчихин. Тэгээд энэ дахин шүлтөө нүүдэл шүл аваад идчихтий. Би бол ерөөхдөө тэгээд энэ зарим жишээлбэл Тайланд хоолыг бол ерөөсөө идэж чаддаггүй. Энэ бол ер нь Вьетнамын Кампожид бол үндэсний соёл нь нэг олон жил Францын колонд байсан болохоор ш тэр юм хоол нь бол ерөөхдөө тийм халуун ногоо багтаа идэж болмоор юм байна гэж тэ. За үзэгчтэй би Кампожийн хааны ордонд ирсэн бэ. За Пномпень хотын яг энэ голынхаа эрэг хавар байдаг. За энэ хааны ордон бол анх 1866 онд Нородом 1-р хаан анх нь Пномпень хотод энэ ордонг үүсгэн байгуулснаар за түүнээс хойш бол одоо 153 жилийн турш энд одоо үргэлж байдаг. За энд одоо бол Кампожийн хаан Сиамоны гэдэг хаан амьдран сууж байгаа юм байна. За гэр бүлээрээ. За энэ хааны ордон бол ерөнхийдөө 1866 оноос 153 жилийн турш одоо Кампожийн хаадууд бол энд оршин сууж амьдарсаар ирсэн. Тэгвэл бол 1975-79 оны улаан кхмерүүдийн одоо дайны үеэр бол энд нэг хэсэг амьдрахаа болсон юм байна. За одоо бол бас түүнээс хойш шувтаа амьдран сууж байгаа. За энд ирсэн жуушт бол одоо юуны түрүүн энэ хааны ордыг ирж үзэхээр зорддог. За энэ дотор бол үнэхээр одоо бас гадна талаас бол мэдээж Азийн одоо энэ хааны ордууд ер нь их гомсог байдаг шүү дээ. Сүм хийдэн дотроо байдаг. За энэ дотор бол одоо хааны одоо өөрийнх нь яг энэ миний хажууд байгаа энэ мөнгөн ордон гэж хааны одоо хийд байгаа. За энэ хааны хийдэг яагаад мөнгөн гэж нэрлсэн гэхээр зэрэг энэ хийд дотор бол шалын ихэд 6 тонн мөнгөөр бүрж өгсөн юм байна. За ерөнхийдөө энэ дотор бол маш их баялаг, тансаг, за зарим нь бол алтаар бүрсэн байх жишээтэй. Тэгвэл энэ улаан кхмерүүдийн дайны үеэр бол энэ хааны ордныг бол нэлээд цөлмж одоо нэлээд эд зүйлийн дээрэмдсэн юм байна. За тэгвэл бол одоо бас дотор нь ороод үзэхэд бол бас их тансаг баян одоо ордон байна. За энэ миний ард байгаа хааны хөшөө бол яг 1866 онд энэ ордныг бий болгосон Нородом 1-р хаан зориулсан хөшөө юм байна. За
Кампож улс бол өнөөдөр хаанаар удирдуулсан хаан засаглалтай улс юм аа. За энэхүү хааны орд нь Пномпень хотын яг төвд оршдог. За чулуу ханнуудаар хүрээлэгдсэн ордон сүм хийдүүдийн алтан шаргал дээвэртэй байшингууд холоос маш тансаг харагддаг. За энэ бол миний бодлоор Пномпень хотын хамгийн үзэсгэлэнтэй хэсэг юм аа. За энэ цогцлбор нь Тонлесап голын иргэдэх хамгийн том гялалцсан сувд шиг харагддаг гэж хэлж болно. За хааны ордны цогцлборын барилгууд ойролцоогоор 30 орчим байшингууд байна. За энэ бол Францын цэцэрлэгт хүрээлэнтэй төстэй хааны цэцэрлэгт хүрээлэнд байрладаг. За 1866 онд Францын колоны үед энэхүү анхны ордныг нээсэн тул ерөнхийдөө гайхах зүйл байхгүй. За тийм ээ Францын парк энэ газрыг онцгой уур амьсгалтай болгодог. За үнэхээр энэ хавийн ойр орчим бол энэ үзэсгэлэнтэй цэцэрлэгт хүрээлэнгээр за дээр нь энэ алтан шаргал ордны цогцлборууд бол үнэхээр гайхалтай үзэсгэлэнтэй харагддаг шүү. За энэ дотор байгаа барилгууд дотроос Наполеоны павильон хумих түүхэн гайхамшигтай барилга. За өнөөдөр хамгаалтын тороор хүрээлэгдсэн. За хүний нүдэнд харагдахгүй байгаа юм байна. За энэ бол маш их түүхтэй Наполеон 3 дугаар хаан бэлгэлсэн. За гоёмсог Франц хэв маягаар барьсан металл хийцтэй барилга байсан юм байна. За энэ дотор байдаг сүмийн цогцлбор бол хэд хэдэн барилга байгууламжтай. За эдгээр сүмийн хаан бол 1903 онд бий болсон Хинду шашны Армаяны түүхэн зураг бүхий маш гайхамшигтай галерейноос бүрддэг юм байна. Хойно харагдаж байгаа хийд рүү орж үзлээ. За энийг бол үнэхээр мөнгөн пагодо гэж нэрлэдэг. За дотор нь ороход бол шалан ингээд яг урд хэсэг нь ингээд битүү мөнгөөр түрүүн биелсэн 6 тонн мөнгөөр шалан өнгөлсөн. За тэгээд дотор нь бол шилэн дотор янз янзын алт мөнгөн идэлүүд за түүнээс гадна голдон зогсох тэр алтан бурхан. За тэр бурхан бол 90 кг-ийн жинтэй 1907 онд бий болгосон юм байна. За битүү алтаар бүрдсэн. За тэгээд 9584 ширхэг бриллиантын шигтгээнүүдийг хийж өгсөн юм. За тэр бриллиантын шигтгээнүүд нь болохоор нэг шигтгэн л ихэд 25 каратын хэмжээтэй. Тэгээд асар тийм тансаг бурхан байна. За энд ирсэн жуулчд бол энийг ирж үзэх гэж битүү дүүр хүмүүс байна. За Кампож улсад бол аялал жуулчлалыг сүүлийн үед үнэхээр хөгжүүлж байгаа юм байна. За энэ иймэрхүү маягаар нэг хүн орохдоо энд $10 төлж ордог юм байна. За тэгээд маш тансаг ордон байна. За Кампож улсын ингээд 3 хотоор ороод явж гин. За маргааш бид нар Пномпень хотоос Лаосын Винчан хот руу нисэн. За тэгээд ерөнхийдөө бол Анкарын тэр нөгөө нурсан сүмнүүдийг л зөндөө үзлээ. Тэгээ яг энэ Батхом гэдэг Пномпений яг энэ нэлээд өндөрлөг хэсэгт байрладаг энэ яг ажиллаж байгаа сүмд ороод үзье гэж шийд явж байна. За ингээд арт сүлж үнэртэй үнэхээр гоё байна. Ингээд тийш орж үзцгээе. За Батном гэдэг нь Кампожийн Пномпень дахь буддын сүм хэд 1373 он байгуулагдсан 27 метрийн өндөрт оршдог хамгийн өндөр шашны барилгад тооцогддог юм байна. За энэ сүмийг 1437 онд хааны шинэ ордны барилгын ажил дууссаны дараа тэр үеийн хаан сүмийн байгаль толгодыг улам өндөрлөхийг тушааж байсан юм байна. За энэ сүмийн баруун талын сувраг нь хааны болон түүний гэр бүлийн шарлыг агуулдаг. За 19-р зууны үед ариун сүм хит удаа дахин сэргээгдсэн. За 1926 онд хамгийн сүүлд сэргээгдсэн юм байна. За хан дээр нь Буддагийн өмнө хойд дөрүүдийн ерөнхийдөө бол Будда бурхан гэгэрхийн өмнө ямар байдалтай байсан бэ гэсэн тийм уран зургийн шийдэлтэй зургуудаар бүрхэгдсэн юм байна. За Кампожийн Пномпень хотын яг төвд нь байдаг тусгаар тогтнолын хөшөө бол энэ хотын бэлэг тэмдэг. 1953 онд Франц улсаас тусгаар тогтнолыг олж авснаар
За түүндээ зориулж 1958 онд энэ тусгаар тогтнолын хөшөөг бий болгосон. За хотын төвд Нородомын болон Сианак гудамжны уулзвар дээр байрладаг. За энэ тусгаар тогтнолын хөшөө бол Бадамлынхаа цэцгийн хэлбэртэй хөшөө бөгөөд за энэ Ангкор Бат сүмийн хэм маягаар хийгдсэн байдаг. За энд бол үндэсний баярын үеэр тусгаар тогтнолын хөшөөг бол хүмүүс дүүр ирж баяр тэмдэглэх гол төв нь болд юм байна. За үндэсний баярын үеэр бол хөшөөний дотор тавцсан дээр нь бол гал бадамлан асдаг гэжээ. Камераар ингээд бичлэг хийгээд GoPro-гаар бичлэг хийсэн чинь цаанаас чинь зүгээр суглаад авчих шүүн мототой хүмүүс авчих юм бол энэ төг чи араас нь гүйцэхгүй шүү гээд тэгээд ерөнхийдөө энд нэг ингээд өдөр бүдэр цүнх мөхөө ингээд урдаа ингэж багалж явах хэвээр. Тэгэхгүй бол ерөөсөө энэ мототой хүмүүс хажуугаас ирэл шүүрж аваад зүхтаачдаг гэж шүү дээ. Аюултай. Тэгээ тийм болохоор ер нь хамаагүй тэгээд зураг мураг авахтаа болгоомжтой явахгүй бол ер нь ингээ айцтай ингээд Кампожид хэд хондоо шүү дээ үзэгчтэй. За тэр хойд харагдаж байгаа одоо энэ Пномпений төв зах нь юм бэ. За энэ Францууд 1866 оноос хойш барьсан. Одоо бол энд Пномпень хотод шинэ зах гэж нэрлэгддэг. Тэгээ одоо 100 гаруй жилийн түүхтэй зах байна. За дотор нь орж үзье. Дотор нь 9 жорын байдаг гэсэн. Орж үзцгээе.
За захаар нь явлаа ерөөхдөө нөгөө өөртөө үйлдвэрлэдэг даавн юмнууд ихтэй. Тэгээ дээрэс нь нөгөө ачуурнууд нь бас айгүй зүгээр юм байна. За ерөөхдөө эдний юмнууд бол ерөөсөө хамгийн хямдханд $1 гэж ярьдаг. Мөнгө дандаа $1 4,000 эдний лиртэй тэнцдэг. Тэгээ ерөөсөө л дандаа шууд доллараар $1 бол энд ерөөсөө амар сайн явна шүү дээ. За $1 гэж явчихна. Тэгээ $1 гэж хямдхан гэж бодохоор бас Монгол мөнгөөр 2500 төгрөг гэж бодохоор бас үнэтэй ч юм шиг мэдгүй. Надад бол ерөөхдөө их юмнууд нь боломжтой хямдхан тэгээ өөрөөсөө нөгөө үйлдвэрлэдэг юмнуудаа бол их зарддаг юм байна. Тэгээ энд нөгөө Европод энэ төр жуулчд их ирдэг. Тэгээ жуулчд нь болохоор эдний $1 гэсэн юмнуудыг их авдаг болтой юм байна. Ингээд Пномпень хоттой ингээд 3 онцоо за маргааш ингээд Лаос улс руу явна. За Лаосын нийслэл Винтянд очиод тэгээ уулзъя. За тэгээд дараагийн нэвтрүүлэгт баяртай үзэгчтэй. Өнөөдөр ингээд аяллаа эхэлж байна. Энэ ямар ч гоё. Бүрн ингээд найгаад өдөржингөө явж бүр амар өлсөд ядраад айлангад очсон бэ. За ингээд метрогоор явж байна. Та бүхэн энэ иргэн тойрны байгалыг харж байгаа. Надтай хамт явж үзээрэй. За баярлалаа. Миний, аялсан, Пномпень, хот. Үнэхээр гайхалтай хот байна. Надтай зүг байгаараа. Миний аялсан 1000 хот.